Ой, бүгд чимээгүй болов та. За, уучлаарай. Яа. Чимээгүй болголдоо. Чимээгүй болгооч. Я хойлоо хойлоо ажилтай. Ой, ах бос ой. Намайг ажил руу хүргээд. Ах, одоо шөнөжин уух юм бол сонин. Яах вэ, найз нь дөрсөн өдөр болсон яа. Хөөе. Та тэр нөхөр чи яава? А? Нээрээ Бэлгүүнээ гөлөг одоо ингээ хичээлээ ингээл оюутнаа ч төгсөөгүй ижиж ингээл хүүхэдтэй болцоо, одоо ингээл олон дээр олон болоод ингээ гэрт ирэхээр ингээ унтаж чадахгүй. Одоо хаана тэр Бэлгүүнээ? Гэртээ ч хонохгүй. Өчигдөр харин таксинд явна гээд гараа явсан. Юу ч болоогүй хүүхэдтэй болохоор ингэж байгаа шүү дээ. Хөөе. Ах хөөе. Ингээл та. Энэ хоёрт нэг нийтийн байр олоод өгч л. Гаднаа нойл молтой, тэгээд нэг өрхөн хүн амьдарч болох нийтийн байр зөндөө. Тийм. Гурвуулаа юм чинь гув чи дангач ганц. Тийм, 3 4 харьцаатай. Тийш орон мэдүү. Тэгээ наа хүүхд хүүхд чинь шөнөжингөө уйлаад наад чинь хэцүү байд. Ээж хүртэл амрахгүй байгаа шүү дээ. Хөгмөгөө өгүүлчихэд яа тий? Харин тийм. Үгүй, өчигдөр харин хүүхд чинь ирээд хөхүүлж чаддаггүй. Наа чи ижил юм ховдог хүүхд юм уу? Сүм өвөнд битүүрсэн гэж байдаг юм уу? Үгүй, шөнөжин өгөөл тэгээд ээж байгаа өгөөг тачихгүй. За, та намайг хүргээд өгч. Орой чи нийтийн байр руу яваарай чи. Өөрөө наад судалж байгаад мэдүү. Бэлгүүн мэдээ би өөрөө ярина. Хүүхэд нь хүртэл юм улам багтай. За яа. За, миний хоёр хүү гайгүй юу? Өчигдөр хүн жоохон уйлагнаад хоночлоо. Яасан юм болоо, хэтэрхий их холуулаа болохоор бөхчмөсөн болов яасан юм бол миний хүү? Үгүй ээ, чи зүгээр ээж. Миний харин энэ хөөх жоохон чинэрч өвдөөд аймар хэцүү байгаад байгаа. Горжиж моржсон юм болов юунда уураг нь зангирчихсан юм болов? Алив ээж нь үзье. Үгүй, горжсон биш дээ, бүр тулан болцсон биш. Нэг хоёр палан амнаас л горж байгаа. Энэ хөхүүл хүүхэдтэй хүн дээр хоос нойтхон гүйж орж ирээ. Үгүй ээ. Хоёр хат битгий хэлээрэй. За. Харин ирлээ. Хүү унтсан юм уу? Харин ямар ч за гэсэн бүх номод чи авчихсан шүү заа. Дуртай юунаас харин авцсан шүү заа. Маа. Алив. Миний хүү горжиж. Хүн зангирч зүгээр. Юм Ариугүй юу? Тий, арайгүй горжиж. Тэгээд яах юм амь наснаас нь хүүгээ амь наснаас зүгээр үстэй гэж. Зүгээр. Наагуур нь амь насных зүгээр. Хордог нь гаргаад зүгээр миний хүү. Хүн шүү дээ. Сандраад байна гэсэн. Дэлгүүр рүү яваад дуртай юм аваад тэгээд эхлээд хуураад юм өгдгийн заа юу араас авсан дуртай юм өгдөг заа юу. За, миний хүү дэлгүүр Би гэлс өвчтөр. Алив ээж нь хүүгийн жоохон тэврээд. За. Зүгээр ээж. А ишиг яах бол бол. За. Хараа. Юу харин чамд нөгөө нэг юу дахиад аваад ирлээ. Дахиад нэг мөч. За. Яа, баярлалаа. Би бүр яг идмээр байсан байхгүй юу? Энэ чи аймар дуртай ш. Энэ харин нөгөө нэг сэртэй дахиад. Аа. Сэр нь аймар ингээд яг урсцаа урсцаа. Аа, яг халуунараа байхгүй. Гоё харагдчих штэ. Энэ хараа яагаад ийм сонин хүйтэн байгаа вэ? Үгүй наа чи сая авчирч байгаа жоохон яац. Аа. Хадаа. Болцсон, болцсон, болцсон ээж болцсон. Одоо ингэ болчихж байгаа юм шүү дээ. Орой гарцсан уу? Гарцсан. Юу ч байсан бэ? Удлаа. Удлаа, удлаа, удлаа хайр. Э хайр энэ байхгүй юу да. Хоёулаа ч нөгөө анх яг юм зайрамгаар л танилцсан шүү дээ. Яа. Яасан байхгүй би нэг таксинд найзтайгаа таарад хятадд сурдаг. Тэгсэн чинь энэ зайрамгийг би эдсээ явж байсан байхгүй юу. Тэгсэн чинь энэ Хятадд байдаг номер 1 брендийн зайрамг майрамг Монголд ороод ирсэн юм гэсэн байхгүй юу. Тэгээ хайр аваад ирсэн байхгүй юу. Энэ байхгүй юу? Наад чи байхгүй юу? Хайраа. Энэ чинь бариутай юм биш чи бариутай нь яасан юм? Э хуурж байгаа юм юу гэж ишийг нээж байна. Ээж тэрийг нууцсан байхгүй юу? Чи ямар муухай юм бэ? За. Дөрвөн төрөлтэй. За, одоо энэ хараач цэвэр жимсний амттай. За, одоо энэ цэвэр шоколадны амттай. Энэ наача хамгийн гоё. Манай гэрийн дотны GS биш дээ. GS-ийн бүх салбарууд дээр зарагдаж байгаа юм заа юу. Тэгээ Carrefour, Жавхлан бөөний төв. За, тэгээ ер нь бусд хүнсний дэлгүүр бүгдэнгүүрэн зарагдаж байгаа гэсэн заа. Ээж гэсэн ээж. Ээж алийг идэх юм? За, тэ энийг идэх. За. За, нэр одоо ид ид. Ээ, ямар жаргалтай байх юм бэ бид хоёр аа. Өө. Хоёр ах. За, юу яасан ээж? Байрыг олчихсон. За, миний орцоо бил. А? Хоёр ах нь зохицуулсан. Тий, гаднаа нойлтой бас. Усны буудлаас ойрхон. Гудаг нь ойрхон. Энэ гурвыг тусдаа л ээж. Тий, тэгээ гурвуулаа эндээ гоё. Тэгэхгүй бол унтаж чадахгүй. Хүүхэд нь үйл. Таны одоо хүүхэд унтаж чадахгүй юу бодлоо. Ажлын бүтээмж аймар муу байхгүй. Өө за. Бэлгүүнээ миний хүү яваад хоёр ахыгаа хүргээд өг. Хаашаа хүргэж өгөх гэж? Энэ яриад байгаа байранд нь. Үгүй ээ, буруу ойлгож Энэ хоёр энэ энэ гурвыг гурвыг явуулаад гурвуулаа эндээ бай л даа наа чинь. Тэгэхгүй бол тэр хүйтэн байранд чи бид хоёр яаж амьдрах юм? Бид хоёр ус мус гаднаас авч чадахгүй шүү дээ. Одоо тэгэхгүй бол нөгөө тооцоолоогүй гэнэтийн хүн гарч энэ хүүхэд бол бидний амьдралын төлөвлөгөөнд байгаагүй шүү дээ. Энэ хүүхэд нь шөнө унтуулахгүй байна ээж тэг явуулъя. Юу яриад солиороод байгаа юм та нараа? Яава. Дуртай бол өөрсдөө тэр газар очиж амьдар. Үгүй тэгээ та энэ Бэлгүүнийг давраагаа хийсэн. Энэ хүүхэд нь дөрөөгөө л ийм болохгүй шүү дээ. Юу ч болоогүй нэждэггүй байж хүүхдээ. Юу солиороод байгаа хүүхдийн буруу гэж байхгүй та нар өөрсдөө өөрсдөө аваад явах цаг чи одоо болсон. Бид хоёр яаж тэр хүйтэн байранд чи амьдрах юм бэ? Яаж аргаа олдог өөрсдөө аргаа ол. Үгүй ээж бид үгүй ээж хүү хүү. Яа энэ мó хоёр. Миний хоёр хөөс одоо сайхан амар амар.